Сайн байна орой минь төргийн өнөөдрийнхаа гайхамшигт ном нэвтрүүлгийн подкастыг эхэлж байна. Танд өнөөдөр нийтийн сэтгэхүйг жолоодох нь хэмээх Роберт Чалдины бичсэн энэ номоор нэвтрүүлгээ хүргэх гэж байна. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа эхэнд энэ яг ямар хүн бэ тухаас тань танилцуулж өгье гэж бодож байна. Тэгээ Роберт Чалдиныгийн энэ ном болохоор ер нь нэлээд дээр бичигдсэн ном гэсэн хэдий ч гэсэн өнөөдрийн байдлаар Монгол болон Солонгост маш олон газруудад хэвлэгдээд орчуулган гэсэн олон дахин орчуулгадаад өнөөдрийг хүртэл зарим газар бол бестселлер хэвээрээ байгаа ном байгаа. Тэгээд Роберт Чалдиныгийн хувьд болохоор сэтгэл судлаач, Америкийн алдарт ертөнцийн мдоneгийн их сургуулийн удирдах зөвлөлийн гишүүн, бас туршилт, нийгмийн сэтгэл зүйн салбарын нөлөө бүхий мэргэжилтэн хүн байгаа. Тэгээ энэ номны хувьд болохоор яг хүн ямар нөхцөлд эргээр ханддаг, бас ямар арга барил, ямар зарчим ашиглах юм бол олонд нөлөөлж болох вэ гэсэн асуултууданд энэ номороо дамжуулж аль болох хариулахыг зохиогч мань зорьсон байгаа. Тэгээд ер нь ахинхансан энэ удаагийн хэвлэл одоо танд харагдаж байгаа энэ зураг байгаа. Тэгээд энэ хэвлэлийн хувьд ч гэсэн арай уншихад дөхөнтэй бас энгийн арга барилаар уншигчдаа хүрхийг зорьсон байгаа. Тэгээд нийтдээ Роберт Чалдигийн энэ ном Америкийн нэгдсэн улсад 5 удаа хэвлэгдээд сая 500 гаруй хувь борлогдсон ном гэж ярьдаг. Тэгээ энэ ном улс төрч, бизнесмен, эмч, хуульч, сэтгэл судлаач, багш, менежер зэрэг бусдад харилцаж тэднийг синхруулж ятгах байдаг ажил мэргэжилтэй хүмүүст хэрхэн тустай. Солонгосын хувьд болохоор ялгаагүй бас энэ мэргэжил дээрээс нэмээд сэтгэл судлалаар сурж байгаа оюутнуудын хувьд хүнд биш хэлбэрээр уншиж судлах номнуудын нэг гэсэн яг энэ ном багтсан байдаг юм билээ. Тэгэхээр өнөөдөр бас яг энэ номыг хамтдаа монгол хэл дээр унших боломжтой байгаад маш их баяртай байнаас та бүхэнд бас энэ номыг уншсан хүн яг өөрийн сэтгэлдээ болоод энэ номтой холбоотойгоор бас юу мэдэрсэн, ухаарсан, хэрэгжүүлж байгаа гэх мэтчлэн олон зүйлсийг хуваалцах гэж байна. За тэгээ өнөөдрийнхөө зочинтой бас танилцъя. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Та бүхэнд орой минь төргий. Та бүхэндээ бас 2-7 хоногтой уулзж байгаадаа баяртай байна. Би булгаалтай байна. За баярлалаа. Өнгөрсөн 7 хоногт би 31-ийг маань гадаадд байгаа Солонгос хүртэл Солонгос хэл дээрх ном байсан болохоор бас хариу комент хүртэл ирж байсан байгаа. За өнөөдрийн нэвтрүүлгийн хувьд бол монгол хэл дээр орчуулсан номоор явах гэж байна. Та энэ номыг юу яагаад сонгосон бас номынхаа тухай тавчхан бас таны сэтгэлийг сонсомоор байна. Энэ ном айгу хүн сэтгэвтэй нийтийн сэтгэхүйг жолоодох нь гэдэг олон нийтийг ил жолоодол явах юм шиг байгаа юм л да. Тэгээ яг би анх энэ номыг бэлгэнд авсан. Тэгээд манайх би бизнес гэдэг зүйлийг анх эхлэгээд шийдээд тэгтээ мэрэгжил биш гэдэг зүйл дээр би нэлээ шантарсан гэх юм уу, түүрцэн. Би хийх ёстой юм болов уу, үгүй болоо. За хийхийг шийдлээ гэж бодоход за хуваараа бизнес эрхэллээ, баталгаа төрчүүлэг хийлээ. Яаж хийх ёстой вэ гэсэн яг асуулт тулгамдсан байсан. Өөрөө гардаж хийх нь тодорхой. Гэхдээ яаж, хэрхэн, ямар хандлагаар одоо надад юу байна вэ гэдэг айгүй чухал зүйл санагдаад энэ номыг бэлгэнд аваад шууд л уншсан л да. Ямараа нэг шүүлтүргөө одоо бид нар ном уншихдаа хаяа боддог штеп. Яг ямар ном байна, яаж бичсэн бэ? Тийг хэмгүүл надад юу хэрэгтэй вэ гэсэн яг нэг ирмэлзэл байгаа тэр үед одоогоос яг 2 жилийн өмнө гэсэн үг л да. 2 жил 1 сарын өмнө уншаал. Сэтгэхүй, хүний сэтгэхүй гэж юм байд юм байна. Би бас сэтгэхүйтэй хүн болохоор би ингэж үлдэх нь чухал юм байна гэд нэг жижигхэн өөрийн гэсэн зарчмуутай болоход маш их нөлөөсөн. Үүнд бас энэ номонда хайртай гэх юм уу да. За баярлалаа. Тэгээд бас яг энэ номыг тэгвэл яагаад өнөөдөр сонсогчдод маань хуваалцахыг зорьсон бэ? Танд олон ном байгаа шүү дээ. Яг нэг шин зүйл эхлэхэд одоо их сургуулаа төгсөөд, магистраа төгсөөд, сайн дурын христчин байгууллагт байж үзээд хуваараа бизнес эрхлэгч гэдэг талбар руу гарахад надад төрөх хүч одоо гарын авлага гэх юм уу сурах хичээг болсон. Яг гэвэл би багшийн одоо сурагчийн ширээний араас, оюутны ширээний араас сурж үзээгүй зүйл. Тэгээ яг нийгэмдэр өөрөө олж авах шаардлагатай зүйлсүүд болоход гол чиглүүлүүлэг болсон. Миний анхны одоо компани байгуулахад авсан бас анхны бэлэг маань. Тийм тэр үүднээсээ
та бүхэнтэй хуваалцмаар санагцсан гэдэг. Утга учиртай. Тэгэхээр нэвтрүүлгийн маань өнгөрсөн нэвтрүүлгийг сонсож амжаагүй хүмүүс шууд сонсч иж магадгүй гэж бас бодлоо. Тэгээ өөрийнхөө компанийг бас дуртахын танилцуулжгүй. Яг ямар компани 2 жилийн өмнө эхлүүлээд энэ ном сэтгэлд нь бэлгэнд очингууд нь шууд шүүлтүргүй уншаад юу болов? За яг манайх болохоор зэрэг одоо 2 жил нэг баталгаат орчуулгын давчаагүй Солонгос Монгол хэр дээр олон талын мэрэгжлийн орчуулгуудыг гардаж хийгээд бусад орчуулагч нартай хамтраад ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Худалдааны гадаад худалдаа баталгаат орчуулгын одоо үйлчлэгээний компани гэж явдаг гүүр гэдэг нэртэй байгууллага байгаа. Тийм тэгээ ямар тач 2 жилийн өмнө яг миний гардаж хийж чаддаг ажил дээр үндэслээд баталгаат орчуулгын давчаагаа байгуулад бас Солонгост оршин сууж байгаа гэдэг утгаараа визтэй холбоотойгоор худалдаа үйлчлэгийг уялдуулан авч яваад худалдаа үйлчлэгээ би дадлгасаж сурж байгаа, судалж байгаа. Бас эрхлэнгээ баталгаат орчуулгынхаа үйл ажиллагааг бас миний дуртай ажил гэх юм уу? Миний бас өөрийн болохыг хүсдэг ажил болохоор зэрэг гүйцэтгээд хийгээд явж байна. Зя баярлалаа. За хоёлаа тэгвэл гол сэдв рүүгээ ороод номоо нээх үү? За тэгээ. За ерөнхийдөө номны нүүрэн дээр бол та бүхэн харж байгаа их гоё зураглалтай. Тэгээд нийтийн сэтгэхүйг жолоодох нь гээд ятгахад сур нөлөөндөө орвол өөрийгөө авч гар гэх нэг жоохон хүнд чимшиг, жоохон айхтар чимшиг санагдаад. Гэхдээ ингээд номоо уншаад үзэхээр хүний сэтгэхүй гэж юу вэ? Таны сэтгэхүй ямар вэ? Миний сэтгэхүй ямар вэ? Нийтийн сэтгэхүй ямар вэ? Тэгээд бизнес гэдэг зүйл ямар зарчимтай вэ гэдгийг агуулж байгаа. Тэгээд ерөнхийдөө миний бас анхаарлыг татсан зүйл нь юу вэ гэхээр зэрэг Монгол хүмүүс бас миний үеийн хүмүүс ч юм уу бус хүмүүс яаж боддгийг мэдэхгүй л дээ. Би болохоор бизнес гэд бодохоор ашиг гэж бодож ойлгож ирсэн юм байлээ. Мөнгө олдог зүйл гэд. Харин энэн дээр нэг хэсэгт нь гарахтаа ингэж гардаг бизнес гэдэг зүйлийн язгуур утгын тухай ажил хэрэг гэсэн үгнээс гаралтай. Тэгээд бизнес хийнэ гэдэг нь ажил хэрэгэл гүйцэтгэж байгаа хэрэг. Ямар ч ажил байж болно. Тэгэхээр миний дуртай зүйл ашигын байна уу, ашигын бус байна уу эрхлээд авч явж байгаа бол энэ нь бизнес, my business. Чамд хамаагүй зүйл гэдэг дээр ч гэсэн англи хүмүүс энэ чиний бизнес биш ээ гэж хэлдэг шүү дээ. Яг тэрэн шиг хэлцэг хүртэл байдаг. Тий. Бизнес гэдэг зүйлийг эндээс л ойлгож эхлэх ёстой юм байна гэдгийг энэ ном надад яг ойлгуулсан. Ашиг, орлогоос үл хамааран миний эрхэлж буй ажил нь бизнес юм байна гэдэг. Бизнес гэдэг ойлголтыг нэг өсөндөө зэгсэлж өгсөн ном. Тэгвэл бас дөнгөж бизнесийг эрхэлж эхлэх гэж байгаа хүмүүст бас гарын авлага маягаар бас уншиж үзэх нэг ном мөн гэж бодож байна. Би бас тэгэж бодоол байгаа. Тэгээ яг хуу тухайн үед уншичаад ингээд бизнес гэдэг ийм юм байт юм байна. Би ийм хандлагаар, ийм сэтгхүүгээр энийг хийх ёстой юм байна гэ ганц хоёр юм харж авчаад гэхдээ хэрвээ боломжтой бол би солонгосоор англиар уншидаа гэд тухайн үедээ бодцоод бас марцсан байлээ. Тэгээ өнөөдөр манай жагаа бас нэлээд хайгаад англи дээр юм байна, солонгос дээр юм байна гэж харж ирсэн. Зохиолч маань энэ байгаа. Тэгээд номны хувьд бол ийм нэртэй юм байлээ. Зя тэгээд ном хэдэ гинэ. Хэдэ би бэлгэнд авсан. Энэ бэлгэний морины шүтэйг үнэн байгаа л ах л да. Солонгос оны дээр шууд үнэн бичээтэй байдаг шүү дээ. Би энэ чинь 2015 оны 2 сард юм уу 16 оны 2 сард 16 оны 2 сард 1 сарын сүүлээр авсан байхгүй юу? Юу байсан? Би бас нэвтрүүлгээ бэлтэж байгаад нэвтрүүлгээ бэлтэж байгаад интер ном дотор бас байсан санагдаж байна. Магадгүй та Монголд байгаа бол интер ном за Монгол байхгүйсэн ч гэсэн үнийг бол мэдэж болох юм байна. Монголоос дахиад авч болсон болох байхаа. Тэгээ бэлгэнд авсан болохоор хаанаас авсан мэдэхгүй. Ямарсан хаанаас авсан бэ гэсэн мань айгу хэрэгтэй ном байсан. Тэгээд энэ ном дээр харах нэ зарчмууд байгаа гэсэн шүү дээ. Тийм зарчмууд байгаа. Хэрвээ та хүсвэл бас тип үгүй. Ингээд өөрийнхөө бас хайртай энийг л бас өөр хин нэг уншаасаа гэсэн ном байвал хоёлаа сольж уншия. Тэгээ яагаад гэвэл би энэ 7 хоногт ер нь имлэг дээр хүн сахиж байгаа. Тэгэхээр зэрэг надаа ном эргүүлээд суух заав их байна. Тэгэхээр та бас надтай ярьж номоо сольж олё шүү. Яа сайн сонсож байна ооги зулаа. Бас мөнхөрд нь хөрлөө тэр Солонгост байгаа бол за тэгээд номны зарчмын хувьд болохоор зэрэг
8 бүлгээс тогтож байгаа. Эхнийх нь болохоор зэрэг бусдад нөлөөлөх хөшөөргүүд, хоёр дахь нь болохоор зэрэг харилцан солилцоо, урьд хэрэглэгдсэн өгөөч, аваач хэмээх ухагтхуунуудын тухай гарч байгаа. 3 дугаар бүлэг дээр болохоор хариуцлага ба түүний үр дагавар, мухар сүсгийн тухай бас ерөнхийд нэг тайлбарлаж өгч байгаа. Тэгээ нийгмийн баталгаа гэж юу вэ? Тэгээ үнэн гэмээр бид юмаа гэсэн нэг ойлголттой юм гарч байгаа. 5 дугаар бүлгэр дээр өөртөө татах вэ, найрсаг хулгайч гэж юм бэ гэд. 6 дээр болохоор нэр хүнд, бусдын хүндлэлийг удирдан залхна. 7-д нь болохоор хомсдол, эрэлт өсхийн дүрм гэд энэ борлуулалттай холбоотой юм гарч ирж байсан. 8-д болохоор төр зуурын нөлөө автоматсан зуунд өөрийн мэдлгүй бусдад зөвшөөрхнө гэд. Одоо бүх юм системчлэгдээд ирэхээр зэрэг тэр системийн нөлөөнд хэрхэн автах нь вэ гэд. Ерөнхийдөө би өнөөдөр бас та бүхэнтэй номыг нэг бүршин тайлбарлах гэхээсээ илүү би одоо энийг өөрийн болгож ойлгохыг хүсээд өөрөө тунгааж бодоод өөртөө хэрэгжүүлэлт болгосон зүйл юу вэ гэдэг нэг цөөхөн хэдэм. Би бас номыг бүхэлд нь хэрэгжүүлж амжаагүй л дээ. Өөрт магадгүй тий өөрт таалагдсан, өөрийнхөө чадах, өөрийн нүдэнд туссан зүйлсэл хэрэгжүүлсэн бахал да. Тэгээд ямар ч хэсэн бизнес гэдэг үгийн ойлголт надад зэгцэрсэн. Энэ бол ажил хэрэг юм байна. Ашигтай ч байж болно. Энэ миний сонголт. Ашиггүй ч гэж болно. Энэ нь бас миний сонголт. Гэхдээ энэ нь надад ажил хэрэг болж чадчих байна уу? Миний эрхэлж байгаа зүйл гэдэг дээр нилээн зэгцэрсэн. Тэгэхгүй бол мөнгө олох тухай болчоор би чинь хэм блэ юу илээ мөнгө олж чадах илүү гэд ирэхээр бас өөрөө стресстэй юм байлээ. Харин ажил хэрэгээ зэгцэрчгээр миний эрхэлж байгаа ажил ашигтай байх, ашиггүй байхаас үл хамааран би эрхэлсэн ажилтай байна, урам зоригтой байна, дуртай зүйлээ хийж ийн гэдэг чинь намайг бас хөдөлгөх хүчин болох бас нэг юу нэг талаар намайг зэгслээд өгчөж байгаа. За тийм байна. За тэгвэл бүгднийг ярихгүй юм бол та юу юуг нь бид нартай хуваалцмаар байваа. За ерөнхийдөө ингэж яах юм бол худалдан авагчийн сэтгэхүй гэдэг тухай гарч ирж байгаа. Энэ дээр болохоор зэрэг үнэтэй гэдэг зүйл чанартай гэсэн ойлголт байдаг нийтийн сэтгэхүйд. Тэгэхээр зэрэг хүмүүс нэг сувдны худалдаачны тухай жишээ хамгийн ихэнд гарч ирж байгаа л да. Тэгээд нөгөө яг цэвэр 70 100% суудыг ингээд жуулч одоо сонирхдаг гэдэг үднээс зөвлөж төвлөрсөн газар одоо сувдны дэлгүүр байгуулсан юм байна л да. Тэгсэн чинь бүтээгдэхүүн борлуулдаггүй. Тэгээ гайхаад худалдагчтай амралтаараа явахдаа тал үнээр нь борлуулаарай гэж загцаа явуулсан чинь 2-ны 1-ээр нь гэснээр нөгөө худалдагч нь буруугаар ойлгоод сувдных нь үнийг 2 дахин өсгөцсөн. 7 хоногийн дараа ирсэн чинь сувд нь дууссан. Тэгээд юу болоо гэхээр зэрэг үнэтэй зүйлэл чанартай хичнээн хямдхан байсан ч хүмүүс энэ хямдхан бахаар л нэг юм ноот гэсэн сэтгхүү байд юм байна л да. Тэр сэтгхүүн тухай гараад үргэлжлүүлээд өөр үнэтэй байлаач бүх зүйл одоо чанартай бишийн тухай бас ойлголтч гарч л байгаа л да. Энэ дээр би юу ойлгосон бэ гэхээр зэрэг сая л саналаа л да. Одоо манайх бас нэг сая оны сүүлээр нэг 4,000 гаруй хувцас худалдаж аваад бөөний үнээр. Гэхдээ боломжийн үнээр худалдаж аваад яг тэгээд манай компаниг 2 жил одоо зорин ирж үйлчлүүлсэн хүмүүст талархлаа илэрхийлэх сэтгэлийн үүднээс талархлын худалдаа гэд би яг тэр боломжийн үнээрээ буцааж гаргаж одоо худалдаалж үзсэн. Авсан үнээрээ гэсэн үг шүү дээ. Авсан үнээрээ гэхээсээ илүү одоо хүнээ хөлсөлж яаж байгаа тэгээ машин түрээсийнхаа үнийг одоо офс түрээсийнхаа үнийг ингээ шингээгээд яг өөрөө алдагдaltaгүй тэглээгээд давуу одоо хит нугалсан ашиггүйгээр борлуулж үтсэн. Яг тэгвэл хувцс хадгалаад байх нь надад бас сонирн биш. Миний одоо туршилтын одоо би өөрөө юм зарж анхудаа үзэж байгаа хүн гэдэг үднээсээ бас нэг за талархлын худалдаа юм чинь талархлыгаараа дуусгая гэд явхад 6 өдөр фэйсбુક дээр шууд гинт ивент зарласан. Би өөрөө ч оос дотор хувцмаар багтахгүй тэгэл гинт ивент зарласан чинь тэр нийтийн сэтгэхүй гэдэг зүйл маш нөлөөсөн. Яг 6 өдрийн гинти ивент нээлттэй зарлаа сурчлагаа явахаар яг бүтэн 6 өдөр хүмүүс бужигнаал. За энэ хямдхан маш яаралтай чанартай хувцс гэд ам дамжсан сурчлагаа тэгээ фэйсбુકийн сурчлагаа давхардахаар бужигнаал дуусчт юм байлээ. Тэгээ яг ивент дуусангууд л 7 дахь өдрөөс байхгүй. Худалдаа авагч нар
ирэхгүй байгаа юуг сургалахгүй яа энэ нийгмийн нийтийн сэтгэхүй гэдэг зүйл юм байна да гэдгийг бас ойлгосон. Энэ ном дээр ч гэсэн тэрний тухай өгүүлж байгаа. Тэгээд дараагаас нь одоо ингээд ажиллаад байхад бараг дуусж байгаа ч гэсэн үнэн чанар нь хэвээрээ ирнэ. Хүмүүс орж ирээд уулын чанартай юм шиг байна. Гэхдээ яагаа хямдхан байна уу гэдгийг хардаж эхэлдэг. Сонирхож эхэлдэг. Тэгээд үнэнгээ хэлсэн ч хүмүүс ашиг л үлдэх ёстой гэж боддог болохоор чи яг хаанаас ямар үнээр чамд үлдчихэж байгаа ашиг юу вэ гэдгийг сонирхдаг. Бас асууж байгаа. Тий, үнтэй зарвал бас төдий чинээ бас итгэлцэл төрөх юм шиг байна. Тэрэн дээр би бас энэ хувцсан дээр их сонирхолтой санагдчихсан. Энэ ивентийн зарчим бас өөр юм байна. Бас үнийн зарчим өөр юм байна. Чанар дагаад үн гэдэг сэтгэхүйг өөрчлөнө гэдэг маш хэцүү юм байна. Тэгээ орчин нөхцөл гэдэг зүйл өөр юм байна. Гэрэл тусгаад ингээд тоосыг унгаад эндүүдээ тавьчихаар өөр. Яг ингээд бэлэн нүднийхэн өмнө байх өөр. Ялангуяа энэ ном дээр бол энэний талаар цэвэр тайлбарлалцсан л байгаа л да. За тиймэрхүү. Тэгээд үнтэй гэдэг чанартай гэдэг ихний зарчим явж байгаа. Ингээл ерөнхийдөө 8 зарчмууд яваал байгаа л да. Тэгээд бас нөгөө саяны хамгийн ихний бусдад нөлөөлөх хөшүүргүүд гэдэг энэ зүйл айгу зөвхөн бизнес гэлтэхгүй олон салбарт ажиллаж байгаа хүмүүст нөлөөлнө гэдэг өөр айгу чухал болсон байна шүү дээ. Харин итгэлцэл гэдэг зүйлийг яаж төрүүлэх вэ? Хариуцлагын зарчмын тухай бас гаргаж байгаа. Тэгээд жишээлх юм бол одоо хариуцлагын зарчим өөрөө өөртөө итгэлтэй байх зарчим, нийгмийг одоо нийтийн сэтгэхүйг дагахгүй байхын зарчим ч юм уу. Тиймэрхүү зарчмууд нэлээх гарч байгаа л да. Тэгээд ерөнхийдөө одоо орчин үед болохоор зэрэг айлч газар утсан их бага хэмжээгээр бид нэр гэрээ хийдэг. Тэрний тухай ч гэсэн дурдж байгаа. Цаасан дээр буулгасан зүйлийн үр дүн юу вэ? Хүний сэтгэхүйд яаж нөлөөлдөг вэ? Одоо гэрээ натуралжуулсан ч байна, натуралжуулаагүй ч байна. Гэхдээ цаасан дээр буулгах гарын үсгээ зурхаар хүний сэтгэхүй өөр идэм байна л да. Тэгээ ерөнхийдөө хувь хүний одоо хөгжил тустай ч гэсэн жишээлх юм бол энэ дэр ийм гараад байгаа. Тавьсан зорилгоо цаасан дээр буулга. Ямар ч зорилго тавьсан хамаагүй гол нь зорилготой байх учиртай. Түүнээ бичиж тэмдэглэх нь шидийн гэмээр хүчтэй тэр зорилгодоо хүрмэгц өөр зорилго тавьж түүнээ бич. Ингэснээр гараанд гарсан гүйлтийн тамирчин шиг урагшлах болно гэд. Тэгэхээр гэрээ хэлцээр гэдэг зүйлийн зарчмыг гарч ирж байгаа. Олон улсын хүрээнд, улс төрийн хүрээнд, жижиг дунд одоо ямар ч бизнесийн түвшинд гэрээ одоо үзгэлсэн байна гэдэг зүйл ямар нөлөөтэй вэ? Сэтгэхүй гэдэг зүйлд нөлөөлөл буугаад байгаа байхгүй юу? Тэгээд өөр чинь бас миний хувьд нийтийн сэтгэхүй гэдэг зүйл одоо монголоор ярих юм бол би тэрийг тэгэж ойлгочод их хинээ төржсэн нөгөө буян хураах гэл хүмүүс ярьдэн шүү дээ тий. Чамд буян болно гэл. Одоо нас буян болно миний гэл юм шүү дээ. Тэрэн шиг нөгөө хариу нэхээгүй тус яагаад хэрэгтэй вэ? Энэ нь мухар сүсгээс юугаараа ялгаатай вэ? Хариу нэхээгүй тус хүний сэтгэхүйд яаж нөлөөлөд энэ нь таны бизнест аль талаараа ашигтай вэ гэдэг тухай бодитоор тайлбарлсан байгаа хгүй. Зүгээр л за энэ нь буян болно даа гэж бодоод орхичих биш. Яг хөө хүний нөгөө тархины мэдээллийн систем гэх юм уу? Тэр хүн амьдралдаа нэг уулзсан ч юм уу, хоёр уулзсан ч юм уу хамаагүй хин нэгнээс яг цэвэр сэтгэлийн хариу нэгээг тусыг хүртэх юм бол хүний тархи шууд хадгалчтай байна л да. Энэ хүнд би өртөө үлдлээ гэдэг. Би тосыг авчлаа шүү дээ. Тэгэхээр зэрэг яг хэрэгтэй цагт нь одоо гинт яана яаралтай одоо орчуулагч хэрэгтэй болчлоо гэх юм бол Монголд явж исэн хүн гинт би хин нэгэнд хариу нэхийг тус үзүүлчих юм бол хамгийн түрүүнд хайж үзэхээс юм намайг санах юм байна л да. Яг хөө миний нэрийг санахгүй өөр хүний нэрийг санаа явуул хэцүү л байгаа л да. Гэхдээ нэг тийм нэртэй хүн штэ. Нөгөө булгаалтай гэдэг хүн байгаа тэр хүнийг зориод очоорой гэд аман сурчлагаа олдог ч юм уу. Энэ зүйл бодит амьдралд, бодит бизнесийн талбарт хариу нэхийг тусын ид чид ямар байдаг вэ? Яг хөө олонний танил одоо бизнесийн гараагаа эхэлсэн танигдсан хүмүүсийн жишээн дээр маш тодорхой тайлбарласан нь бас надад таалагдсан. Тэгээд хариу нэхээгүй тус болон мухар сүсгийн ялгаа нь юугаараа ялгаатай вэ? Хариу нэхээгүй тус гэдэг зүйл хүний сэтгэхүйд яаж нөлөөлдөг вэ? Энэ нь миний бизнес болон нийгмийн хөгжилд юугаараа нөлөөтэй вэ гэдэг зүйлийн тухай өгүүлж байгаа. Ингээд нэг нэгээр ингээд гинжин холбоос шиг юм үүсгээ явчих юм шиг байгаа юм л да. Тийм. Тэгээл ерөнхийдөө жишээнүүд нь их хөгжилтэй жоох ингээд сайн яах юм бол яг
олон улсын талбарт улс төрийн хүрээнд одоо Обама ерөнхийлөгчийн жишээж гарах юм уу? Олон улсын шүүхтээр хилцэгсэн асуудлуудын тухай авч гарах юм уу? Одоо хүний бас одоо тис хөндлөн гэмээр юм руу бас яваад ороход бизнесийн талбарт хүний царай, хандлага, хувцлалт гэдэг зүйлийн тухай бас дахиад дурдаа явчихж байгаа. Хүний царайны төрөх бусдад яад нөлөөлдөггүй. Илдэг царайтай байх уу? Хурц царайтай байх уу? Зэгстэй царайтай байх уу? Төлөв байх уу? Таны эрхэлж байгаа ажилд одоо өөрийгөө тааруулах нь биш. Та өөрөө хийж байгаа ажилдаа таны нүүр царай тохирсон байх л хэвээр шиг юм л да. Шүүгч хүн бол шүүгчийн төрхтэй байх хэвээр ч юм уу те. Худалдааны одоо үйлчлэгээний хүн бол найрсаг төрхтэй, зөв төрхтэй байх хэвээр ч юм уу. Яг хоо байгууллагын албан хаагчид дээд албан тушаалтай хүмүүс ч гэсэн хүмүүсээ сонгож авахдаа гадаад төрх анхны сэтгэхүй одоо нэг 3 секундэд хүний хамгийн анхны сэтгэхүй тогтоод түүнийхээ дараа харилцаа тогтдог гэдэг шиг нэг нүдэн дулаахан байх нь юу одоо хурц байх нь юу мэрэгжлийн онцлогоороо юугаараа ялгаатай хувцлалт гэдэг юу гэл тэгэл ороод ирж байгаа жишээлбэл жүжигчин хүмүүс чинь тайзны хувцалт нь өөрийнх нь имиж болцсон байдаг ч юм уу мэрэгжлийн онцлогтой. Одоо миний хувьд болохоор зэрэг чөлөөт хувцас надад бараг байдаггүй би анзаардаг байхгүй юу. Хар саарл цагаан. Дандаа ажил хэрэгтэй. Тэгээ зүгээр л өөрөө ч мэдэхгүй миний сэтгэхүй бас нэг ёсондоо ажиллаж байгаа гэсэн үг байхгүй юу. Би өөрөө одоо карта зурж хувцас авах болохоор орчуулганд явахтаа л гэж бодож хувцас авдаг. Би юунд дуртай вэ гэдгээ мартчихж байгаа юм уу мэрэгжилтэй ажилтайгаа холбоотой. Тэрэн шиг одоо миний эрхэлж байгаа ажилтай шууд уялдуулж миний имижийг хүмүүс төсөөлдөг. Тэгэхээр тэр төсөөлөлд би өөрийн мэдлгүй энэ талбарт ингээд ажиллаад ирэхээр зэрэг тухайн хүмүүсийн төсөөлөл тухайн хүмүүсийн орчинд нийцүүлж хувцлах шаардлагатай болж байгаа. Энийг бас хүлээн зөвшөөрж одоо энэ орчиндөө зохицож амьдрна гэдэг бас таны ажил хэрэгт дэмжлэг үзүүлэх юм байна гэдэг зүйлийг бас ойлгосон. Би ийм л хүн ингээд ганц хоёр хаяа явж идэг л да. Би угаасаа ийм л хүн аль биесны альчил дэрчээд бариу улаан явахтэйгүйгээд 12 см ч юм уу 9 см өсгөөтэй гуталтай яваад ахаар аруулаа явж илаа гэхэд эргэн тойрны 9 хүн нь одоо эвгүүцэх юм бол нөгөө 9 хүнээ хүндлээгүй байдалд орно. Тэгэхээр би миний сонирхлоос илүү эргэн тойрныхоо хүмүүсийн хүндэлж байгаа хүндлийнхаа илэрхийллийг хувцлалтаараа илэрхийлэх бас боломжтой гэсэн илэрхийллүүд бас гарч байгаа. Тийм байна тий. Тэгээ яг хөө системжилтийн онлын тухай бас гарч байгаа. Нийгмийн системд одоо бусдыгаа дагаал явж хат буруутахгүй дээ гэсэн сэтгэхүй үнэхэр зөв буруу юу? Бусдыгаа даах уу, даахгүй юу? Таны сэтгэхүй ямар байх хэвтэй вэ гэд тэрийг бас сонирхож ажиглаасай гэж хүсмээр байна. Тэгээд ерөнхийдөө одоо нийтийн сэтгэхүйг удирддаг хүний хувьд болохоор зэрэг монголоор бол манлайлагч гэж яриад байгаа шүү дээ. Төрүүлж хөдөлдөг хүнийг л хэлээд байгаа шиг байгаа. Төрүүлж хөдөлдөг хүн. Тэгээд өөр асууж лавлах зүйл бас байна уу. Тийм үдж байгаа хүмүүс дундаас нь бас яг энэ номны талаар асуумаар зүйл байл асууж болно. За орж ирсэн хүмүүс нь орой минь гээс үргэлжлэн битсээр байна. За тэгвэл яг энэ донд нөгөө нэг лизингийн систем гэх нэг төр ярьжсэн да. Тэр яг ямар учиртай систем байсан бэ? Яг тэг лизингийн системийн хувьд болохоор зэрэг хүмүүс харилцан өгж авахын солилцоо ч юм уу надад бэлэн мөнгө байхгүй байхад одоо эднийхээс би тань зээлья боломжийн гэсэн саналыг тавьж байгаа болон өгөө авааны одоо зарчмын дээр лизинг бас оруулчихж байгаа. Бас амтлагааны системийг бас оруулаад ирж байгаа байхгүй. Бас сэмплийн систем, гоо сайхны бүтээгдэхүүний хувьд. Тэгэхээр бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд болохоор зэрэг угаасаа л бичигдээгүй л хууль юм байна л да. Төрүүлж хөдлөх, төрүүлж амтлуулах, төрүүлж үүдэн дээрээ гарч уурж оруулж ирэх та манай тавтай морилно. Төрүүлж санал тавих. Тий. Төрүүлж болцрын одоо энэ утас хэдий сая вооны утас ч гэсэн би танд сар болгоны 70,000 өртөгтэйгээр энэ утсыг хэрэглэх боломж олгоё гэх. Ерөнхийдөө тэгээд сэмпл гэх юм бол манай бүтээгдэхүүн үнэтэй ч гэсэн үнийг та хэрэглээд үзээ гэж сэмплүүдээ гаргаад тавьж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө төрүүлж амтлуулах, төрүүлж мэдрүүлэх тухайн хүнийг тухайн зүйлийн
хүсэмжлэгч болгоод тавьчихж байгаа. Энэнгүүл бол би байж болохгүй нэ гэсэн амтыг мэдрүүлээд тавьчихж байгаа нь бас бизнесийн нэгэн ухаан. За тэгээд үйлчлэгээний системийн тухай бас гараад би түрүү нөгөө хэлсэн штэ. Би өөрөө хэрэгжүүлсэн ингээд одоо монголоор бол буюу хураах гэдэг шиг хариу нэхээгүй тусыг ороод ирсэн үйлчлүүлэгчид ямар ч гэсэн хариу нэхээгүй өөрийнхөө хүрээнд өөрөө өрөнд орохгүй байх хэрэгтэй гэдэг байгаа байхгүй юу? Түрээсээ төлсөн ч гэсэн одоо өөрөө өрөнд орохгүй хэрнээ хариу нэхээгүй тусыг хүртээж бас үйл ажиллагаагаа авч явах. Тэгээ хоёрдугаарт нь үйлчлэгээ гэдэг зүйл яригдчихэж байгаа. Яагаад газрууд Wi-Fi тавьдаг вэ? Өөрсдөө интернетийнхаа сар бүрийн төлбөрийг тавиад Wi-Fi өнгөө цацах систем ч юм уу тий. Одоо ус тавих. Ус чинь ч гэсэн усны мөнгө гарч л байгаа шүү дээ. Кофе тавих, цай тавих, чихэр тавих. Энэ зүйл ч гэсэн хүний сэтгхүүд ая тухтай байдлыг бий болгоод бас бусдаас ялгарах онцлог гэж байдаг юм байна л да. Тэжонд явж байхад манай таньдаг нэг хамт ажилладаг байсан сургуулийн гадаад харилцааны албаны настай хүн би өвөөл гэдэг гэсэн тэр хүн нэгдэг гэсэн. Томилтоор нэг өдөр хоёр өдөр явах юм бол нэг мотел буудаг. Ямар мотел вэ гэхээр зэрэг оймстой мотел гэдэг. Цойлж өмсгөө шинэ оймс тавьчихдаг. Яг л бус мотелүүдтэй адилхан 50,000 вооных хэрнээ. Оймстой болохоор өвөө тийш явчихдаг. Банк тэнд очдог юм шүү дээ. Алтайши энд байрлуул зүгээр яаж байгаа юм гэ. Тэгэхээр эднийх оймстой чи өрөөндөө ороод эмгтэй оймс гэ хэлчих гээд. Тэр нь их гой санагдсан. Нэр нь л яг ажлын одоо шугамар хөдөө гадаа яваал хон жунжүүтээр тэгээд их ачаа аваад яваад иж болдоггүй бизнес аяллуудын хувьд болохоор зэрэг ялангуяа эрэгтэй хүмүүс чинь костюм бичээгүй өмсөл ганц компьютертэй цүнхээ бариад явж байгаа болохоор оймс шиг хэрэгтэй юм байдгүй юм шиг байна. Тэгээд оймстэй мотел гэ. Надад болохоор инээдтэй санагдаад байгаа юм нэ. Тэгээд хэрэгцээг нь хэрэгцээ байгаа юм чинь тий. Би болохоор зэрэг бодож бодож байгаад өөрийнхөө дуртай ямиг сонгосон. За, кофетэй офс. Тэгтээ үрийн кофетэй офс. Тэгээд максимум. Тий, манайх болохоор сард 1 кг үрийн кофе авдаг. Тэгээд би өөрөө өдөр болгоо орсон гарсан хүн чөлөөтэй яваад явна. Тэгээд зарим хүмүүс айгу урамтай байдаг. Хөөх би 10,000 юм орчуулуулаад 4,000 кофе уугаа явлаа. Тэгэхээр чи 6,000 юм орчуулдаг гэдэг тийм тооцоо. Тэр нь миний тооцоолоогүй тооцоог үйлчлүүлэгч маань тооцоолоо сэтгэл ханамжтай гарах нь бас энэ номноос авсан үр шим гэх юм уу? Манайд орсон хүн нэг чөлөөтэй орон зайг би бас их чухал тооцсон. Хүн орж ирээд нэг 10 минут чөлөөтэй суугаад гарах. Бужигнсан газар байвал нэхин нэгэнтэй хамтарч түрээслээд бужигнаал зогсож байгаа л хийх ёстой юм хийгээл гарвал бас тухгүй юм шиг санагдаад албаар нэг цайны ширээтэй байх ёстой. Өөрөө дотроо бодож байгаа шүү дээ. Халуун хөтө устай байх ёстой. Кофе ямар ч кофетэй байх ёстой. Тэгээ бодохоор зэрэг тэр нь яг биел болоод баг компани эрхэм зорилго болд юм уу яа тий юу бодсон нь компани эрхэм зорилго болчтой юм байлаа. Тэгээ сүүлд нь би жоохон инээд хуржлээс арай өөр ашиг машигтай тулгуурсан эрхэм зорилго тавихгүй би яагаад цай кофен дээр нэн төргөний эрхэм зорилго болгоцсон юм бол доо за яах вэ гэх. Гэтэ энэнийхээ үр ашигаас аваад байгаа юм шүү тий. Миний хувьд бол үйлчлүүлэгч сэтгэл ханамжтай одоо орчин үеийн хүмүүс хар кофе, үрийн кофе сонирхдаг болсон кофе уудаггүй хүн баг харагддаггүй. Тэр нь надад их таатай байдаг. Сэтгэл ханамж ёстой 100%. Өөрөө ч кофе шоптхоо байсан. Магадгүй сүүлийн нэг юм кофений дуртай биш. Зөвхөн та кофений дуртай байсан бол энийг нэг хүмүүс ойлгохгүй байна. Тий, зөвхөн өөрийнхөө л одоо хэрэгцээг хангана уу гэхээс л тэрэн дээр энэ ном надад их нөлөөс үйлчлэгээ гэдэг зүйл одоо үнэтэй үйлчлэгээс гадна үнэгүй үйлчлэгээ дагалдах ёстой гэсэн зарчим гарч ирсэн. Ер нь нэг бонус ивент. Тийм. Тэгээд орсон гарсан хүн болгонд би бэлэг өгөө суугаад иж чадахгүй манай үйл ажиллагааны хүрээнд. Тэгэхээр айтух, суудал, уух юм. Тэгээ хаяа амны зугаа байвал амны зугаа. За тэрэн дээр нь харчвал бүр баярлах юм байна. Тэгээ хаяа бол тансаг. За тэгээс нөгөө нэг энэ зарчим биш та мөнгнөөс илүү ашгийг илүү чухалчлаад байгаа гэдэг нэг улс төр хүртэл энэ зарчим хэрэгжиж байгаа гэдэг түрүү ярьжсэн да. Тэгээд тэрний тухай бас ярьж өгөөч. Нөгөө харилцан солилцоо гэсэн бүлэг дээрээс. Тий. Яг нь энэ ном дээр ч гэсэн гарч ирсэн нөгөөт нэг win-win зарчим гэдэг дээ шүү дээ. Шувууны хувьд болохоор зэрэг нэг далавчтай биш хоёр далавчтай байдаг. Тэгээд нэг далавчаад ивэдэвэл нисэж чадахгүй хоёр далавчаараа нисэж идэг гэдэг.
яг олон улсын харилцаанд ч гэсэн хөгжингөө улсууд тэрийг л хүсдэг л гээд яриад байгаа юм л да. Хишнээ ядуу бүрийн орн байсан ч харилцан ашигтай хамтран ажиллах нь хөгжингөө орнуудын бас шаардлага байдаг. Одоо хөрөнгө оруулалтын нөлөөлөл бэлдэл дэмжих юм бол та бүхэн бас байгаагаа өгөөч. Тэр зүйл дээр бас ялгаа гардаг юм шиг байгаа. Бидний хувьд юун дээр харилцан ашигтай хамтран ажиллах вэ ч юм уу те. За би зөвхөн байнга байхгүйгаа дуудах биш, заримдаа байгаа юм шиг байх ч юм уу. Хувь хүний харилцаа, хамт олонны харилцаа, олон улсын харилцаа бүгд орчиж байгаа шиг байгаа. Ингээд нийгмийн дэвжин дээшлэхийн үндэс нь харилцан ашигтай өгөх авахын тогтолцоон дээр тогтдгоо гэж бичсэн байгаа. Энэ болохоор зэрэг нэлээ өргөн сэдв юм шиг санагдсан. Тэгэхээр эхний жил болохоор зэрэг би манай компани үйл ажиллагаагаа явуулаад удаагүй байгаа болохоор гэсэн юм их ярьсан. Тэгээ сүүлд би бас санаа зовсон. За хоёр дахь жилээс энийг ярихаа болъё гэд. Ойрдоо бас ярихгүй л байгаа л да, хэцүү байна, болохгүй байна гэд. Эн чинь одоо 2 жил болчлаа үр өгөөж өгж гин гэдэг талаас нь. Тэгээд харилцан ашигтай байх нь их чухал. Тэгээд яг би энийг бас хаяа нөгөөт нэг манай дээр цагийн ажилтан ирдэг тэр хүмүүс дээрээ хэрэгжүүлэе гэж боддог. Хичнээн шинээр эхэлж байгаа ч гэсэн одоо харилцан ашигтай гэдэг зүйл өөр хоорондоо шудраг байх. Манай дээр ороод ирсэн хүмүүсээ болохоор зэрэг юу яагаад ажилчин хүмүүсээ болохоор зэрэг үйл ажиллагаагаа явуулж эхлээд 2 сар болж байгаа ч гэсэн өгөх ёстой, цагийнх нь үлсийг өгөх л ёстой. Тэгжээж би өөртөө шудраг, нөгөө хүмүүсийнхээ өмнө шудраг, найз нөхөд байна уу, хамаатан садан байна уу? Чухал биш. Энэ номноос бас тэрийг сурсан. Ерөө би энэ номыг уншаагүй байсан бол бас л за эн чинь миний найз ээжиж, миний ийм дотны хүн бийж ганц удаа яага надад тусалж болохгүй юм гэсэн хандлагыг гаргах байж магадгүй. Хатуу өөртөө шаардлага тавьсан тэр байсан. Би офс дээр хүн авчраа суулгах юм бол ямар ч гэсэн өндөр өртгийг одоо амлаж чадахгүй ч гэсэн тохирсон тодорхой хэмжээний өртгийг өгөх ёстой. Өөртөө тэгж чадахгүй бол офсынхаа үүдийг хаагаад өөрөө гадуур ажил амжуулаад үйлчлүүлэгчдийнхээ өмнө уучлаарай гэж хэлээд. Бас айгу чухал юм аа. Энэ надад нэлээд нөлөөсөн. Тэгээ бас энэ ном чинь бусад номноос нэг ялгаатай байгаа. Зүгээр уншаад өнгөрчих биш. Дадлага ажил болон дүгнэлт гэх бас тусаа нэг арай нэг өөр хэлбэрээр бичигдсэн ном баг шүү. Тий, ерөнхийдөө 8 бүлэг дуусгаар 8 бүлэг бүрийн төгсгөл дүгнэлт байгаа. Тэгээ нэг сонин янз янзын амьтдын одоо амьтд дээр жишээ дурдсан юмнууд байгаа. Алдартай хүмүүсийн кейс гэх юм уу, бодит жишээн дээр жишээ дурдсан юмнууд байгаа. Тэрийгээ дүгнээд, тэгээ онлын үднэс дүгнээд, энгийн үгээр тайлбарлаад, тэгээ хамгийн сүүлд нь өөрөөсөө асуух асуултуудтай. Бүлэг бүрийн төгсгөл. Тэгээ бас голд нь энэ хариуцлагын онлын тухай ярихад болохоор зэрэг хариуцлага гэдэг зүйл юу вэ гэхээр зэрэг нийтийн сэтгэхүйн донд орчин цагт хотчлт гэдэг зүйл бас өөр зүйл яригадад ирж байгаа. Одоо их гэр бүлийн хэлбэрээс дан гэр бүлийн системд сэрэлж байгаа, ганцаараа амьдардаг хүмүүсийн тоо ихсэж байгаа, бие биенээ танихгүй хүмүүс ихсэж байгаа, хөршөө танихгүй байдал бий болж байгаа. Тэгэхээр энэ хотчлтын нөхцөлийг бид нэр яаж хүлээж авах вэ, яаж амьдрах вэ? Одоо бидний амьдраад байгаа нийгэм шүү дээ. Тэр утгаараа дүгнээд хэлбэл гэж агаад өөрөө л бусдад нөхцөл байдлаа тодруулж хэлээд үүнд хэн хариуцлага үүрэх учиртайг шууд өгүүлэх нь тун чухал. Ямар тусламж хүсэж байгаагаа аль болох тодорхой хэлгээд байгаа. Хүндлэнгийн ажиглагчдад нөхцөл байдлыг эндүү дүгнэх боломж бүү болго. Хэрэг явдлыг эндүү ойлгосон хүн нийгмийн баталгаа хайж олноод байгаа хариу үйлдэл үзүүлэлгүй байдал тийм ч муугүй гэж дүгнэх талтай олон хүний нэгнээс нь сонгож тусламж хүсгээд байгаа байхгүй. Зовлон дунсан хүн олонд ханддаг талтай ингэж хэрхэвч болохгүй. Олонний дундаас нэгийг нь сонгож хүндээ ханд. Эс бөгөөс хүмүүс өөр нэг нь туслан биз тусалж байгаа байлгүй. Эсвэл одоо ч хүн туслаа биз гэж бодоод хайхрахгүй өнгөрнө. Бусдад нөлөөлөх арга барилуудаас хамгийн гол нь энэ зарчмыг санаж явуул зохистой. Аюулд орсноо бусдад мэдрүүлж тусламж авч чадаагүй тохиолдолд амь насанд тань халтай нөхцөл бүрдгийг үгүйсэхийн аргагүй шүү дээ гэд. Энэ дээр болохоор зэрэг яг хотын сэтгэхүй олон сая хүн бужигнж байгаа энэ нийгэмд яаж амьдрах вэ? Яг уу би болохоор онцгой байдлын ерөнхий газар галтай холбоотой орчуулга нэг
7 жил 6 жил хийсэн. Тэгэхэд яг одоо Солонгосын хувьд болохоор зэрэг галын дуудлага, гинти ослын дуудлага, одоо түргэний дуудлага 119 гэсэн системтэй байдаг. Тэгээ хин нэгэн ухаан алдаад унчих юм бол олсон хүн одоо хамгийн түрүүнд нүд туссан хүн түүнд туслахаар болвол зарчмууд байгаа. Хүмүүсээс 119 дуудаад өгөөч гэж ойрлох биш. Одоо энэ ягаан оролттой гар утсаа барьсан эмэгтэй 119 дуудаад өг. Энэ хүн анхны тусан зүйлсэхэд наашаа яриад тусал гэж цохон дуудах хэрэгтэй гэдэг. Энэ тухай ярьж байгаа. Нийтийн дунд бүх хүн ингэж бодог. За хин нэгэн туслах байлгүй. Би байгаасаа гэж юусоо боддоггүй. Одоо хотын орчинд би л байхгүй бол энэ хүн болохгүй дээ гэж боддоггүй. Харин болохоор зэрэг одоо тариаланчдын нийгэм, малчдын нийгэм, цөөхөлийн орчинд болохоор зэрэг би л ахгүй бол нөгөө муу маань яах болдоо гэсэн сэтгэхүй үйлчилдэг. Хотын орчинд болохоор зэрэг энэ олны дундаас хин нэгэн туслана нэстэ. За болж байгаа байлгүй дээ гэдэг. Энэ зүйл дээр бас өөрөө өөрийгөө илэрхийлж сурах дадлагыг би бас сүүлийн үед жоохон хийхийг хичээж байгаа. За хин нэг надад ингэчихвэлгүй дээ тэгчихвэл гэдгээс илүү надад туслаач юу мэр чинь те би ингээд байна би тэгээд байна надад энэ нь болохгүй байна гэдгээ илэрхийлээ бас дадлагад суралцах хэрэгтэй юм шиг. Тэр нэг гомдлын хэлбэртэйч биш нэхэл хатуудайж биш зүгээр л өөрийнхөө байгаа байдлыг тэр хэвээр нь илэрхийлээд өөрийгөө илэрхийл надад юу хэрэгтэй байна вэ гэдгээ яг тогтсон хин нэг нийтийн дунд зарлах бас биш. Тийм юмны тухай бас гараад байгаа. Хотод хэрхэн амьдрах вэ? Тэгээ бас яг чухлын хувьд бол чухал юм аа. Хүмүүс чинь Монголд ялгаа их санаа зовдөг. Тэхүүн намайг юу гэж бодохыг хэлчмээр байдаг. Тэгээ бас хэлж чаддгүй. Тэгэхээр яг сайн бодож байгаа л яг хин нэг сонгоод үнэхээр тусалж чадах надтай ханиндаа энэ асуудлыг үргэлцээ шийдэж ирэх нэгэн байвал бас зөвлөгөө өгч хин нэгэн байвал тэр хүн рүүгээ бар шулуухаа очсон олон хүнд хэлж явснаас хурдан арга хэмжээ авч асуудлаа шийдэх юм шиг байна шнэ. Тий. За яг бөөрийн хэлвэл за хин нэг надад тусалчаасаа да гэж явахаас илүү яг цохон одоо чи надад тусал юуг мэрч юм дээ тий. Мэргэжлийн байл надад таньдаг мэргэжлийн дундаас таал байна. Таал тусалж үзэхээр бас нэг хүн арай нэг өөрөөр хүлээж авах тий. Нөгөө хүнийхээ бас нөхцөл байдлыг сайн мэддэг байх хэрэгтэй шүү дээ тий. Тэр зүйл бас хотын нийгэмд их би даасан одоо нийгэмштэй хотын нийгэм чи бүх хүн өөрөөрөө амьдралтай, бүх хүн цаг нартай бүх хүн одоо өөрөө өөрийгөө авч явахын төлөө тэмцэж яваа нийгэм гэж хэлж болно шүү дээ. Ялангуяа залуу хүмүүсийн хувьд чинь энэ утгаараа бас тэр зүйл их өгүүлэгдэв юм шиг байгаа. Тэгэхээр зэрэг энэ зүйл дээр их нухацтай, ухаалаг бас өөрийгөө орхигдуулахгүй илэрхийлж сурах нь их чухал юм шиг байна. Бас бусдын нөхцөл байдал хэр байна. Хүн айхтар дараа олчихгүй хаан шиг зөв тий. Ааха. Зя маш их баярлаа. Тэгээд яриадсан чинь нэлээд их юм ярьсан маань хоёлыг нэвтрүүлгийн маань цаг дуусах төгчөн. Тэгээд дараагийнхаа номны тухай бас танилцуулж өгөөд энэ номноос өөр миний магадгүй асуугаагүй таны энийг л нэг хэлэхгүй л бол болохгүй нэ гэсэн юм үлдсэн бол бас хэлээд нэвтрүүлээ ойлоо өндөрлөе гэж бодож байна. За нэгдүгээрт нь би болохоор энийг 2 жилийн өмнө уншихдаа ёстой шүүлтүргөө уншсан юм шиг байгаа. Хаяад бид нар чи өөрсдөө мэдгүй орчуулгын номн дээр түүртэх үеэдэг. Түүртгэж бидэхгүй уншсан. Тэгэхээр зэрэг бас сурцсан юм шиг л. Тий, тэгэж уншаасаа. Тэгээд өөрт хэрэгтэй зүйлийг олж аваад ингээд хэрэгжүүлээсээ нэгийг ч юм уу, хоёрыг ч юм уу. Яг энэ миний чадах зүйл байна. Энэ л надад хэрэгтэй юм байна да гэд бас би хэрэгжүүлэхийг хичээж явж байгаа зүйлсүүдээсээ бас та бүхэнтэй хуваалцлаа. Тэгээд бизнес гэдэг зүйлийн бас ойлголт миний сэтгэхүйд бас өөрчлөлт гарсан шиг андуу ташаа ойлгож байгаа надтай адилхан хүмүүс байх юм бол бас бизнес гэдэг зүйл чинь ингээ нэг ажил хэрэг юм байна. Миний ажил хэрэг, миний чадах зүйл юу вэ? Энэ зүйл маань миний бизнес болоо явах юм байна гэдэг зүйл дээр бас зоригтой шийдвэр гаргаасаа. Би үнэхээр одоо бусдаас ялгарах аль эсвэл миний хамгийн сайн чаддаг зүйл юу вэ гэдэг дээрээ эргцүүлж үзээд энэ номтойгоо ажиллах юм бол танд бас одоо хэрэгжүүлэх нэлээд төхөм болох юм болоо гэж бодож байна. За баярлалаа. Маш сонирхолтой ном байлаа. За тэгээд эх 7 хоногт энэ манай наах цах надад бэлгэлсэн л дээ нийтийн сэтгэхүйг жолоодох нь гэд манай компани орчуулгын тамгатай хамт. Тэгээд сая манай наах цах бас Солонгост ирээ явсан. Бас л 11 сард ирээ явсан. Тэгтээ надаа миний өссөн Монгол ах вэ гэд ном авчирсан.
Ширчингийн Баатар гэдэг хүний зохиосон. Тэгээ яг хуу эмээгийнхаа амьдрал түүхийг ингээд хавсаргаад бас Монгол орны түүх нөхцөл байдлыг Монгол ахвыг бичсэн ном. Тэгээд би эмээ дээр өссөн байхгүй 5 насаас 18 нас хүртэл ихэр чинь нэг 15 жил эмээтэйгээ амьдэрсэн болохоор яг энэ ахвыг өвөр хангаа айл байсан л да. Манайх болохоор булганд байсан. Гэхдээ төвийн айл хэрнээ манай эмээ тарганы арьс илдэг ч юм уу, дээс томох ч юм уу, арваа ингээ цайруулах ч юм уу. Яг Монгол ахвыг, яг миний өссөн Монгол ахвыг тэр чигээр нийцсэн. Их гой санагдсан ингээд эмээтэйгээ уулзаач байгаа юм шиг. Тий, энэ номыг та бүхэнтэйгээ хуваалцъя. Зя маш их баярлалаа. Хаста миний хувьд бол яг хотын хөвгөлтэй. Тэгэхээр энэ агуулгаас надад сонирн байх бах. Шинээрээс айгу Монгол ухаан, Монгол арга, Монгол заншил ч гэсэн магадгүй энэ донд байгаа л бах тий, ёс заншил. Тэгээд тэр зүйлийг ёс ч юм уу сурах боломжтой номыг сонгосон байна. Маш баярлалаа. За тэгээд бидэнтэй хамт байсан сонсогч үзэгч нартаа баярлалаа. Дараагийнхаа нэгдэх өдрийн миний өссөн Монгол ахав гэсэн номоор эргээд уулзцгаая. Тэгээд Солонгос цагаар оройн 8 цаг, Монгол цагаар оройн 7 цагт хамтдаа өнөөдрийнхаа үзсэн шигэ пэйж хуудасаар эргээд холбогдъё. Тэгээд та бүхэнд ч гэсэн хэрэг асуулт байгаа болоос эргүүлжүүлэн асуугаад бас энэ номтой холбоотойгоор эх 7 оны хүртэл мэдмээр зүйл байл та чөлөөтэй бас комментаар бичих юм бол нэвтрүүлэгтээ бас алидийн бэлтчихсэн байж тээ. Тийм боломж авах учраас эргээд уулзцгаая гэж бодож байна. За маш их баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баяртай. Дараагийн лагт уулзцгаая.